Зарлааж уултын хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл орж ирж байгаа маа. Ер нь одоо хүн төрөлхтөн энэ халдвар төвчин, хавдар, за бас сонгосон тохиолдоод байгаа өвчнүүдийн вирусыг дарангуйлах хэлбэрээр л энэ зарлааж уулт бий болгох үйл явцыг л вакцинаар дамжуулж хийгээл байгаа. Тодорхой эрсдлийг бууруулж, за зарим тохиолдолд бараг гаралтыг байхгүй болгож байгаа ийм л үйл явц л харагддаг л да. Тэгэхээр зэрэг энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн гэдэг юм уу, зөвшөөрсөн гэдэг юм уу, вакцинуудаас Монгол ер нь хийдгүү гэдэг юм уу, хэрэгэлдгүү вакцин гэж байна уу? Энэ дээр нэг тодруулга аммаар байна. Хоёрдугаарт биднээс чинь энэ хатгалтын тоог бууруулъя гэд тавт вакцин гэдэг нэг баахан ярьцгаагаад товлолынхон вакцин лөө оруулж ирээд ингээ яваад байгаа улс. Одоо энэ шинээр нэмэгдэж байгаа вакцинууд чинь бас яг эдэнт энүүнтэйгээ адилхан хосолмол үйлчлэгээтэй гэдэг юм уу? Тийм одоо вакцин байгаа юу? Энэ талаар одоо ер нь биднээс ямархуу байдлаар энэ судалж энэ одоо арга тактикийг энэ эрүүл мэндийн салбартаа хэрэгэлдэг юм бэ гэдэг асуудал байна. Гурав дахь зүйл манай эрүүл мэндийн байгууллагын эрдэмтэн судлаачид энэ дархлаажуулалт хортой гэдэг юмыг нийгмийн сэтгэл зүйд гаргаж яриад болгоомжл үүсгээд байдгаа. Бүр тов тодорхой нэр өстэй улсууд биш шүү дээ. Гэхдээ ер нь энүүндээ эрүүл мэндийн байгууллага ер нь юу гэж ханддаг юм бэ? Өөрөөсөө учир шалтгааны мэдсээр байж энэ нийгмийн сэтгэл зүйг ингэж янз бүрийн байдалд оруулаад байгаа улсууд дээр ер нь ямар одоо арга хэмжээ авдаг юм? Энэ хуулийг дагуулж энэ нийгмийн сэтгэл зүйг эвдээд байгаа гэдэг юм уу, болгоомжл үүсгээд байгаа улсуудад тооц хариуцлагын ямар механизм одоо заалт байгаа юм бэ? Ийм нэг хитэн зүйл дээр тодорхой хариулт авъя. За, Бачаалын шинэ асфальтанд ажлын хэсгээс харуулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. За, Бачаалын гишүүний асфальтанд хариулъя. Энэ манай улсад заавал хийх тархлаажуулалтанд хамрагдж байгаа вакцинууд бол бүгд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөмж болгож байгаа вакцинууд байдаг. За тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөмж болгож байгаа төдийгүй хуульдаа бид нар 2010 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр нүүбийн байгууллагаар дамжуулж энэ баталгаатай вакциныг, чанарын баталгаатай вакциныг хүүхдүүдэд хийж байгаа. За харин тэр юуны тавт вакцин, гуравт вакцины тухайд гэвэл бид нар энийг нэвтрүүлснээр жилд хийгдэх хатгалтын тоог асар бууруулж байгаа. Зөвхөн энэ тавт вакциныг нэвтрүүлснээр бид нар жилдээ 450 мянган хатгалт хийхээс сэргийлж чадчих байгаа. Тэгэхээр одоо бид нар товлолт вакцинаар бол 6 төрлийн вакцинаар 10 төрлийн өвчнөөс сэргийлэх ийм боломжтой болоод жилдээ 450 мянган хатгалтыг бууруулж чадсан ийм үзүүлэлттэй байгаа. Одоогоор шинээр нэвтрүүлэхээр орж ирж байгаа гепатит А, HPV болон пневмококкийн эсрэг вакцин бол яг одоо дан ганц ийм вакцин байгаа. Өөрөөр хэлбэл олон өвчнөөс хавсарсан тийм вакцин бол бишээ. Вакцины эсрэг одоо буруу сурталчилгаа явуулж байгаа асуудал дээр бол бид нар бас тодорхой хэмжээгээр одоо хариуцлагын хууль хяналтын байгууллагуудад энэ вакцины эсрэг буруу сурталчилгаа явуулж байгаа хүмүүсийг мэдээлэх замаар таслан зогсоох сэргийлэх арга хэмжээ авч байгаа. За. За, оюунч мэгэшөө. Асуултаа асууя.